Гэртээ ирсэн. Одоо ингээл тушаатай тэмээгээ уячхаад л ороод очихоор ээж нэг айгуу гоё унт чанасан байдаг даа. Амжаагүй ч гэж магадгүй л дээ. Үу үнэртэж байна штэ. Яа, ясыг гаргаад авсан юм уу? Яс үйсэн байна. Будаатай цай буцалж байна. За за. Янз шүү дээ. Бүхний өөх хөвчж байгаа юм ээж. Тэг яс үйсэн мөртлөө аймар гоё болдог. Нара ингэж яс мүлждэг шүү дээ. Оо. Бөхний өөх, сүүлний өөх хоёр л хамгийн гоё амттай. Ямар ч өөх идэж чаддаггүй хүн хүрээд ирүүд яг гоё. Ямар ч өөх идэж чаддаггүй хүн сүүл бөх хоёрыг иддэг л юм даа. Сүүл бөх хоёроос өөр юм өгөхгүй байсаар иддэг болгоод явуулах уу ээж.